Зүрийн хаан хийснэс юун дээр юм бэ на те? Зүгээр ингээ чигмгий чимгэх юм. Тэ? Даагаас ялуу чимгэх нь гоё юм. Хин гоё юм. Лайна биш чи хийсэн шүү. Хамаатнуудын групп дээр тавина. Өнөөдөр гадуур гарч байна. Одоо цаг 12 өнгөрч байна. Нас салонга захирлаас авах гэж байна. Солонгос шүдтэй ажилладаг. Бүхэлцүүд л байна. Бичээ бичсэн дээ. Заган. Зарида. Нэрэлж бичиж үү. Бичээгүй дөнгөж сая. Билдэж шүд төлөө. Ямар таас мөс шигтэй гадаад хэсэггүй юу? Дараач таас мөс хийдгүү мэлээ. Зия өнөөдрөөс манай бүжиг маань хичээл орох гэж байгаа. Тэг би одоо бүжиг рүүгээ явж байна. Өө цагаа авах болсон шүү дээ. Буцаж орох цагаа авах болсон. Тэгээд бүжиг маань эхлэх гэж бүжигийн сургалтын дэс явуулдаг хгүй юу? Тэг тэр маань жилийн өмнө явж ирсэн. Одоо жилийн дараа дахиад явах гэж байна. Юу сая цагаан мартчихад гэрлүүгээ буцаж орж аваад цагаа зүчлээ. Цаг эрэхтэй. Тэгээд өнөөдөрөөс эхлэж байна. Тэгээд чадвал бас бүжгэн дээрээ бичлэг хийнэ.
6-аас ахгүй юу манай бүжиг маань хичээл. Тэгээд хаалга нь болохоор 5:45 гэж нэг 15 минутын өмнө онгоо. Би тэрийг мартаад 30 минутын өмнө онгоо гэж бодчих. Одоо 5:37 болж байна. Энэ бүжгийн хичээлийг төрөө жил 1 сараас 3 сар хүртэл явуулж үзчихсэн. Тэгээд яагаад юм бүжгийн хичээл вэ гэж бодчих магадгүй. Би өмнө нь Монголд байхдаа ихчийн бүжгийн клубт багшилдаг байсан байхгүй юу? Тэгээд гэтээ тэр үрөөсөө тийм амар юм профессионал хүмүүсийн бүжгийн тийм сургалт биш, зүгээр юм сонирхогчдын бүжиглэх дуртай тийм хүмүүсийн сургалт. Тэгээд хэрвээ та нар мэдчихвэл энэ бүжгийн клубт би багшилж байсан байхгүй юу? Тэгээд тэрийг энчээ бас зэрэг алдъя гэж бодоод түрүү жил би дөнгөж ирчээд би чинь 22 оны 11 сард 11 сарын сүүлэр ирсэн. Тэгээ би 23 оны 1 сараас 3 сар хүртэл бүжгээ явуулсан байхгүй юу? Тэгээд одоо энэ жил би 24 оны 2 сард бас дахиад ингэж эхлүүлгээд явж гээ. Тэгтээ түрүү жил болохоор би 7 оногт 3 удаа явдгаар ордог байсан. Гэхдээ энэ жил болохоор би одоо надад олдож байгаа хинчээ байдаг заалны маань боломж нь яг 7 өнөختөө ганцхан удаа л надад олдож байгаа болохоор би за 7 өнөخت ядаж ганц удаач болов ороод орё гэд тэгээд 7 өнөختөө нэг удаа орж байгаа. Тэгээд 7 өнөختөө ганц удаа орж байгаа. Тэгээд 4-7 өнөгийн туршныг нэг удаа гээд 4-хүү удаа орох тийм анги байгаа. Тэгээд 7 өнөخت ганц удаа хөдөлгөөн хийхэд яах вэ тий гэж би бодсон. 7 өнгийн 2-3 өдөр чадахгүй ч гэсэн тэ ганц өдөрч болов бас хөлсөө гаргаад ингээд найз нөхөдтэй болоод тийм community-д ороод ингээд гүл зүгээр гэж би бодсон болохоор тэгээд ямар ч тааж ганц өдөр чамаагүй бүжиг эхлүүлсэн. Тэгээд яг одоо хичээл маань эхлэгчээ. Одоо 5:40 болж байна. Би амар удаан ингээд бүжгийн хичээл ороог болохоор энэ жоохон сандарч ин жил болсон байна. Тэгээ жоохон сандраад тэгээд байж байна. Монголоос ээжийн явуулсан билгийг авахар явж байна. Хоёр. Энд манайх тахс хурдан байгаа байх юм байна. Байсан байна. Билээ очиж юм авах гэж байна. Тэгээд юу ирсэн байна харуулнаа. Тэгээ нөгөө нөхөд очиж авч идэхгүй гэсэн болохоор нөхөд ихний хих юм явуул чадаагүй гэсэн. Тэ яг уу цагаан сарын бэлгээ задлыг цагаан сарын бэлгээ авцгаая. Өнөөдөр чи 2 сарын 8 битүүний өмнөх өдөр. Гэтэ ямар ч цагаан сарын настер байхгүй юм чи. Зүгээр энэ явж байгаа дуу л жоох юм Монгол. Ийм дуу бай. Өөр энд бол Монгол тийм юм бол байхгүй. Монгол тийм настер бол алга энэ дуу л жоох настер болж байна. Им байна. Өнөөдөр миний анхны бүжгийн хичээл маань орсон. Тэгээд гоё байгаа. За цагаан сар боллоо. Та сэтгэлээ хэлээч. Ачлаа. Өөр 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 ачлаас өөр юм яриад байгаа. Чи тэг Монголоос үзэж байгаа хүмүүстэй хамдаж үг хэлэхгүй юм. Хамаатай садан чи үзэж байгаа шүү. Сайхан шинэлтээрээ Монгол тугаа. Сайхан шинэлтээрээ тэгээд сайхан шинэлсэн байх гэж бодож байна. Энэ бичлэг бол мэдээж цагаан сарын дараа орно яа. Тэгэхээр би бол мэдээж маш тийм удаан хүн байгаа. Ээ сангалттай бичлэг авч чадаагүй болохоор оруулах. Эндээс өөр бичлэг бол алга. Тандык хүнээр юм яасан болохоор нэг их юм өгч явуул чадаагүй гэсэн. Гэхдээ зүгээр Монголоос ирсэн юм болохоор нөл жоохон догтлж байна. Бай. Нэгч догтлох үстэй. Өөс нэг их юм хүлээгээг байгаа болохоор тэгээ чи юу яваасан гэж баг мэдчихэж байгаа. Гэхдээ одоо бүгдээ хамт цаглаж үзье. Хоёр нэг дэлгүр орохоороо дандаа энийг авч удаг гэхгүй юу? Бараг 2 сартаа нэг удаа юм уу? Энийг авч удаа. Хоёр нь бол бас би жоохон иймэрхүү юм уух та. Сайн би учраас болтоо ганцыг л авт. Болтоо ганцыг аваад тэгэл. Пюрсэн бичдэг нөр амгатай
одоо ингэж бичлэг хийдэг болохоор өөрөө бас үе ашигламаар авахгүй. Өдөр бүр хүмүүс аваад байгаа юм. Айл руу орж байна. Ва ямар гоё харагдчих юм бэ? Би нэг айлуудын лифтийг л гоё юм гэсэн хүн байх юм. Тэр гоё лифттэй юм шиг. Энд яг 37 давхар юм байна. Ийм өндөр байв байт юм байна. 30 давхар байх үү? Одоо дотор нь юу байгаа тахаарцгай. Туга масч. Ийм аяг байна аа. Тэгээч нэг аяга яриад байсан. Тэгээ яваа саяга юм аяг байна. Оо чи саяга юм байна. Хан дотор бас юм зис. Зис юм аяг байна. Энэ дотор ус хийж нөгөө нэг. Хоноосон ус уул сайн байдаг үстэй зис аяг байна. Тэ? Ийм нөгөө зураг нь Монголын нэг өдрөмлөө тийм зурагтай. Тэгээд ийм таглаатай ийм ганган аяг байна. Тэгээд дотор нь бид гуравт явуулсан гэсэн. Ийм төрний оосрнууд амар хөөрхөн. Энэ болохоор ийм юм байна. Хараа. Хүнд өгөөд таста хөөрхөн юм байна. Ийм домп гэдэг үлээ. Домп тэгээд гутал ийм төрний оос. Энийг баг машинтаа ингэ тавьчмаар юм шүү. Бай машинда юм ямар нэг юм байхгүй юу? Энэ чихэр байна шүү. Ийм чихэр байна аа. Баугатай чихэр байна. Нугаа аяг нь болохороо бас арай өөр зурагтай. Тэгээд ууг нь бол ээж энэ аа. Энэ болохоор арай өөр ийм зурагтай юм. Таглаатай тэгээ ууг нь бол ээж аарал явуулах гэсэн юм. Юуг нь аарал захисан баггүй юу? Тэгтээ нөгөө хүнд дайж явуулсан болохоор аарал авах боломжгүйгээд тэгээд ээж зүгээр цагаан сараар өмчнө гэдэг юм хэрэг амч болохоор юмыг нь сумж явуулсан баггүй юу? Дэлгээ хүлээж авлаа. Тэгээд баярлаа. Баярлаа. Баяртай гоё бэлгтээ боллоо. Гоё аягтай боллоо. Одоо энэ дотор гоё цайга уугаад байна тий. Асуутаа цай чан жоона. Одоо цагаан сараар энэ аяга уун. Гараа сүүтэй цайга чанаж уун. Тэгээ буу зааж игнэж идэн. Тэгээ энэ аягтайгаа гоё стори хиймэ. Thank you, mommy. Манай өнөөдөр юм аа. Өнөөдөр бол сэний нэгний өдөр байна аа. Зочтой өдөж байна. Зочтой манад ирсэн цөөхөн зочдгүй маань нэгээ үтгэхэд үдэгддэггүй. Асах цаг ингээд явдгүй. Газраар нэг байж байна. Энчээ нэг нь байна. Тэгээ бид бүхэн одоо тэдний ээжийг нь ирэхийг хүлээж байна. Ирэхгүй бол та. Тэдний ээж нь ирэхгүй бол та. Өнөөдрийн манай баярын ширээний маань зураг одоо энэ дэр гарч ийн. Бид нар ингээд ийм олон юмнууд бас гоё цассан байгаа. Ийм манай цагаан сар юм ширээ маань гоё болсон байгаа. Хөрхөн төсөөлөгөө байж ахад хөрхөн. Ее чи санаа өгчлөө. Яагаад чи дээр нь гიშгчгий. Фоксийн ч
чармыг хугалчлаа. Наач угаса угасан байсан юм би цаваагаар наасан юм шиг. Би чарай өөр хэсгээр хугалчлаа. Наачаа ер нь аа. Итүүлээ. Энэ өрн дээр маань шинхэн батгнууд гарсан байгаа. Эми. Хөө эми. Хай гэрэ. Сайн уу гэрэ. За сайн уу гэрэ. Сайн уу гэж. Хилээч. Хичнээн юм уу? Гизэн гараад ш. Тэн дотор ямар их юм ийдсэн бэ? Сайн уу гэж. Ямар их юм ийдсэн. За хэлээрэй. Сайн. Аа сайн уу. Тий өнөөдөр шиний хоёрын бол яа. Солонгос хоол ихээр ооч өрнөж байна. Чиний хоёр하이레미 갈다. 미칠릭 쇼. 야츠 와 야스 베 우리 아무리 굳게 해줘서 다 뒤에 뜨게 돌아 아무리 쏟게 오 그때 복수치 가서 훌씬 뭐 나서 우리들 진대 바로 복수치 오긴 베 그치 유야스다 сайн гэд гэдэг гэд тест тест харин тэгсэн тэгсэн бүх газар бүр аа гац юм даа юу бүх чи цаоцсон байж тээ бодлоо тээ за чи юу хөөе за тааир яваа за чи тэг чи бүр бүр хүмүүс за чи юу яа чи Зия өнөөдөр шиний 3 хоёр кино үзчихэд гараад ирлээ. Манаагийн ямарч байна? Ямарсан өдөр бит хоёр өнөөдөр. Амарч байгаа болохоор Валентин тэмдэглэлээ кино үзлээ. Гэр
Өнөөдөр харааны гүйлтэндээ гарах гээд найзтайгаа олзох гэж байна. За ямар гэдэг найз минь? Ойр гаргуу байна. Тийш алхачаад би эргэж ирэхдээ гүүхүү. Валентин юм биш үү? Кино үзчихэд ирж байна сая. Роудс кино үзэх гэж ирсэн байна. Зия манай цагаан сарын 5-ын өдөр маань жоохон сэнсэрсэн байдалтай харагдаж байна. Тэгээд одоо энэ вайфлаар зассан идээгээ хурая. Тэгээд дээр нь зас дээр нь байгаа энэ идэж болохоор юмнуудаа нартаа савндаа хийгээд тэгээд идээд ширээ нэрээ тавьчих гэж бодчихин. Тэгвэл чи ааруула тавьсан байна. Отоишигээ энэ нөгөө рафайло авч хийсэн баггүй юу? Тэгээд рафайлануудаа түүгээд хийчихье. Араа идэж идэхэрүүдийг нь түнэс чинь одоо энэ вафл хийдрийг идэхгүй. Одоо тэгээд вафлаас яхаа жоохон мэдхгүй л. Энэ Монголд бол үргэждэг те. Энд одоо хаашаагач цатаж үргэх үү гэж жоохон гайхаад л байна. Бид та чинь идэж болохоор яг бол түүгээ тавчий. Тэгээд энд доор болохоор энэ маршмелло байгаа. Тэгээд ийм энэ white chocolate та ямар их шоколад байгаа. Шоколад байгаа. Тэгээд энэ юм колсын юм вафл. Тэгээд энэ нь болохоор бас нэг юм мэдгүй юм хоёо юм хэдэм юмнуудыг мана хамт амьдэрдэг найз маань дэлгүүр гарч ирнэ мэдэний юмнуудыг авчирсан. Тэг ямар ч цайвар өнгөтэй юмнууд олж ирсэн. Айгу хөөхөн. Тэгээд тэдний энийг одоо хурай даа. Хамгийн оо. Тэгээд бас энэ араа нөгөө ааруулан үрл. Энэ ааруулан үрл юу байгаа? Бас энэ дээр ингээд тавьцсан. Тэгээ Монголоос авчирсан. Биш Монголоос хүн өгчсэн нэг юм аарул. Гэрт юу байна гэд хайж байгаа ширээгээ энэ тавгаа засгаад гэрт юу байгаагаа хайсан чинь ийм аарул байсан. Гэтэ задлаагүй аарул тэгснээ ингээд удчаараа ингээд ийм жоохон юм шар өнгөтэй олчт юм байна. Нөгөө цагаан өнгө юм байгаа тэгсэн чинь тэр ингээд ийм шар өнгөтэй олчт юм байна. Тэгэд юм байна. Өөрт сумаа юм уу? Малгаш чи юмшгүй. Ха? Малгаш тэ. Энэ тийг урдлын явах хэвээр байна. Урдлын хайнаа авах хэвээр юм шүү. Энэ онгорхоны урдаа юм шүү. Энэ. Наа, энэ юм шүү. Энэ Bob Marley гэдэг юм шиг юм тийм шиг. Oh my god. Ханаа син атсан. Хараа. Тусах болохоор ийм шпагетти байна. Ийм стек байна. Дөрөн шишкэг бүрийн махтай шпагетти байна. За стик юм аа. Арай мөө. Thank you.